нэгэнт л одоо бүх ард түмнээр сонгогддог ерөнхийлөгчтэй учраас тэгээд тэр ард түмний санал бодлыг бас илэрхийлэх боломж нь бол одоо үндсэн хуулиар олгосон баг өмнө одоо үндсэн хуулийг батлахтаа. Тэгэхээр энийг бол оруулж ирж байгаа хөргийг бол дэмжихэн зүйтэй байхаа гэж бодож байна. Би зүгээр бас ганц хоёр зүйл хэлье гэж бодож байна. Яг нэг л мэдхэд ингээд бид саяхан л одоо ахмад гişүүдэ шүүмжлэл явж исэн бол одоо өөрөө ахмад болчихсон сууж байна. Тэр өөр бол одоо бидэнд ногцсон байна гэж. Энэ парламентийнхаа энэ тогтолцоог бэхжүүлэх уламжлалттай хадгалах асуудал бол одоо энэ ахмад гişүүдийн хувьд бол үлдсэн байна. Тийм учраас би бас энэ үндсэн хуультай холбоотой энэ чиглэлээр бас ганц хоёр тогтолцоо зүйл гарсныг хэлэх ёстой гэж бодож байна. Энэ өнгөрсөн хугацаанд бол ерөөсө 3 энэ одоо төрийн субъектүүд их хурл ерөнхийлөгч засгийн газар хооронд ерөөс ирэх мэдлээ байнга булаацалтж ирсэн. Явсараага засгийн газар нь томорсон. Их хурл нь бол ерөөс шалдан гуйтаа л яваад. Бүх юмудаа бол одоо өгөөд тавьсан. Тэр хууль санаа ажиллах ирэх мэдэл, тэр төсөв санал гаргах энэ төр гэл ингээд бүгдийг. А ерөнхийлөгч нь болохоор хүчний байгууллагуудын одоо гол ирэх мэдлүүдийг өөртөө хамсан. Тэрнгээр одоо дарамтлагдав. Бодлого хэрэгжүүлдэг. Ийм байдал руу явж ирсэн нь бол энэ улс төр нийгмийн тогтолцоонд бол бас тийм сайн зүйлийг би авцраг байх гэж байна. Одоо энэ хууль санаачлах ирэх мэдлүүд байна. Энд бол халдах асуудал бол бас нэлээд бодвочтой зүйл. Анхааралтай хандах хэрэгтэй. Гэтэл бид нар одоо нэг батлаад 2-3 сарын дараа л энийг эргэж ирэх гэдэг нь шүү. Сайн бодолтой хандах байл гэсэн. Их хурлыг бас тийм болгочихсон. Их хурлын гишүүн хууль санаачлалт маш хүнд бас. А засгийн газар бол амархан байна. Тэгээд тэргүй институт бүтцтэй учраас асуудал. Судалгаа хийн, тийм хийн юм гээд элдв шалтак тавиад хууль санаачлах ирэх мэдлийн байх болгосон. Яг л тэр гадныхны гар хөл болоод тэгэл бизнесийн салбарынхаа хүрээнд тодорхой асуудлыг тавьсан мөн хүмүүсд байсныг үгүйшгүй. А тэр мөн хүмүүсийг бүх 76-ад нь хавтгаадуулаад хууль санаачлах ирэхэд нь халдчихсан. Хууль санаачлал маш хүнд. А хэрвээ цаашдаа их хурлын гишүүний бас хууль санаачлах ирэх юм байх юм бол тэр их хурлыг дагалдсан бүтцүүдийг бий болгож өгөх хэрэгтэй байхгүй юу? Тэр судалгааг нь хийдэг алуудуудын их хурлын судалгааны алуу хайцаад уг нь бас нэг хэсэг сайн л ажиллаж ирсэн одоо байхгүй болчихсон. Тэр төсвийн шийдлэгээний алуу гэдэг ч юм уу тэр эдийн засгийн бүх үйл ажиллагаа энэ макро эдийн засгийн төсвийн асуудлуудыг бол тэр төсвийн албан дээрээ ярьж шинжилдэг засгийн газрыг оруулж ирж байгааг буруу юу зөв гэдгийг хяндаг юм байх шээ. Гэтэл тэр бүтцүүд нь байхгүй яаж ганц хов гишүүн хууль санаачлалд явах юм бэ? Тим олон процедур тавьчихчих. Тим учраас энэ их хурлын бас энэ хууль санаачлах эрх мэдлийн асуудал ч гэдэг гэсэн хүнд болсон. Сүүлдээ бид нар одоо их хурлын гишүүдийнхээ мандатын эрхийн хүртэл халдаад байна шүү дээ. Би энэ хөрвдөржийн асуудлыг тэгж л харж байна. Хөрвдөрч хүн ёс суртахууны алдаа гаргасан байж болно. Ёс суртахуунд нь тооцсон хариуцлага хүлээх ёстой. А тэрнээс биш тэр одоо хөтөлбөрт гэдэг юм уу төсвийн тодтогоо санд оруулах тэр эрхэнд нь халдаж болохгүй. Тэр бол сонгогчдын эрх байхгүй юу? Энийг бид нар байнга ярьдаг байсан. Их хурлын гишүүний 104 ярьхиж ярьдаг л байсан. Ингэж болохгүй юм байна гэж. Өнөөдөр гэтэл одоо 7 хоног ирэхээр энэ хүн яаж тэр засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт тэр иргэдийнхээ саналыг оруулах юм гэдэг ийм асуудлууд гараад байгаа учраас бас бид нэлээд анхааралтай хандаж энэ их хурлынхаа тогтолцоог, парламентынхаа тогтолцоог зөв зөвхөстэй бол их хурлын гишүүд нь өөрөө ёс суртахуунтай байх тухай л асуудал шүү дээ энэ ч юм бол. Тэрнээс биш мандатын эрхийн асуудлыг хөндөх тухай асуудал бол биш ээ. Ийм их зүйлүүд дээр бид нар анхаарч явахгүй бол энэ ард түмэн. За доосрын гишүүд нэмэгдээ. Эхлээд юм цогт сандгийн юм цогт дарах асуултанд хариул. Дараа нь юм. Зя бас яг шинэ парламент бүрдэд хурлаж байгаа болохоос даваасан гишүүнээс хийж байгаа мэдээлэлүүд бас нэлээд анхааралтай хандах ёстой. Улсын хурлын тухай хуулийн одоо хууль санаачлах улсын хурлын тухай хууль санаачлах эрхийн хүрээ хязгаар 38-1, 38-2, 38-3 гэсэн 3 заалт байгаа. За 38-1-дэр бол улсын хурлын үйл ажиллагаа улсын хурлын хуралдаан дэгдтэй холбоотой улсын хурлын бус шийдвэр төснийг зөвхөн улсын хурлын гишүүн санаачилна. 38-2-дэр ерөнхийлөгч үндсэн хуулийн 33 дахь зүйл заасан үндсэн бүрэн эрхийн хүрээ хууль санаачилна. А 38-3 дээр бол төсвийн хүрээний мэдээлэл улсын төсөв түүний гүйцэтгэл эдийн засгийн нийгмийн хөгжлийн үндсэн чиглэл түүнчлэн өмж татвар эрүү эргэн захиргааны ерөнхий хөрлийн зөрчлийн анхдагч хууль гэдэг бодлогын томоохон асуудлаар улсын хурлын засгийн газрын шийдвэр зөвхөн засгийн газар санаачлал гэдэг.
ийм гурван ялгаал бий болсон. За энэ хүрээнд л хуулийг санаачлах гэж байна. За улсын хурлын гишүүд 38-3 зааснаас бусад хуулиудыг санаачлах бүрэн их нь хэвээр байгаа. За улсын хурлтай холбоотой хуулийг зөвхөн улсын хурл санаачлах, урд нь засгийн газар санаачилдаг, ерөнхийлөг санаачилдаг гэсэн бол одоо улсын хурлын үйл ажиллагаатай холбоотой хуулийг зөвхөн улсын хурлын гишүүд л санаачилна. Ингэж бас хязгаарлалсан байна. За ерөнхийлөгчийн бүрэн эрхтэй холбоотой асуудал дээр энэ асуудал үүссэн, өндөр хориг тавигдсан, үнийг одоо бид нар ярьж байгаа. За хууль санаачлах гэхдээ одоо 78 субъект байж байгаа. 78 субъект бол яг бүгдээрээ нь хууль тогтоомжийн тухай хууль заасан тэр шаардлагууд л тавигдана. Хууль санаачлах их одоо ямар судалгаа хийх ёстой, ямар хилцүүлэх хийх ёстой, яаж олон нийтийн дэм мэдээлэл өгөх ёстой, ямар процедураар явж саналуд авах ёстой гэдэг бүх одоо хууль тогтоомжийн тухай хууль заасан шаардлага шалгуурыг хангаж байж энэ 78 субъект хуулийн төслийн улсын хөл өргөн мэдүүлнэ. Үүнийг улсын хурл хамгийн газар шаардлага хангасан байна уу хангаагүй нь хянаж байж одоо хүлээж авдаг. А энэ процедур бол хин нэгэн одоо хууль санаачлах субъектэр ялгаа бол байхгүй байна. А өмнө нь бол бас гарсан алдаанууд бидний зассан. 12 оноос өмнө бол судалгааны хүрээд ажилтдаг бас улсын хурлын дэргэд 12 онд одоо алга болсон. Үүнийг бол сая одоо бас эргэж сэргээгээд хууль одоо улсын хурлын хамгийн газрын дэргэд хууль зүйн одоо судалгааны тийм бүрэн одоо томоос том одоо хүрээлэн ажилтдаг болж байгаа. Үүн дээр манай их хурлын гишүүд өөрсдөө одоо бодлогын болон одоо төрөл бүрийн одоо судалгаануудыг хийх бүрэн бололцоотой байгаа. Ийм байдлаар одоо бас үйл ажиллагаа явагдаж байгаа. За улсын хурлын тодорхой их мөлөд тасгдсан үнэ. Төсөв одоо тэр бол одоо төсвийн зарлал орлого нэмэгдүүлэхгүй байх. За хууль санаачлах хэрэгтэй тодорхой хүрээ хязгаар тавигдсан. Гэт их мөлөд томилгоонд одоо оролцох их мөлөдөд олон одоо их мөлөд тасгдсан. А гэхдээ нөгөө талдаа бол улсын хурлын гишүүдийн улсын хурлын бол хямн шалгах энэ одоо үндсэн одоо хууль тогтоох энэ одоо бүрэн хэрэгний өшөөлд нэмэгдсэн. Өөрөөр хэлэх юм бол улсын хурлын гишүүд маань хууль тогтоох, за дээрэс нь хуулийн хэрэгжлийг хяналт тавих, ард түмнийг төлөөлөх одоо бүрэн хэрэгээ өшөө илүү одоо сонгодог утгаар нь хэрэгжүүлэх бололцоо боломжийг үндсэн хууль болоод улсын хурлын тухай хуулиар нэлээд сайн нээж өгсөн байгаа. За мөн одоо улсын хурлын тухай хууланд бол улсын хурлын гишүүд маань бас бүдүүлэг үг хэрэглэх, бие биенээ доромжлох, гүтгэх, гутаах энэ одоо бас эргээд одоо гишүүдийнхээ болон бас олон нийтийн бусдын одоо хэрэгжлийн дараа алдаж байгаа. Ийм хэрэг учраас үүнтэй холбоотойгоор ёс зүйн болон одоо сахилгын хариуцлага хүлээх заалтууд хуучин байсан. Үүнийг одоо улсын хурлын тухай хуулийн төшөөд тодтогч оруулж ирсэн байгаа. Энд дөр одоо сүүнтэй холбоотойгоор ёс зүйн сахилгын хариуцлага байнга ороо өшөө тодтогсон. Улсын хурлын гишүүний ёс зүйн дүрм гарах бах үүгээр одоо энэ асуудлыг өшөө наривчил зохицуулах бололцоотой боломжтой гэж үзэж байгаа. Судалгааны хүрээлэн. Судалгааны хүрээлэн дээр улсын хурлын хамгийн газрын дээр лүндэж янц дараа одоо ахлуулсан манай 1992 оноос хойш 90 оноос хойш тасралтгүй парламент сууж байсан одоо мэрэгсэн парламент шилэндээ чадсангаар одоо ахлуулсан юм судалгааны хүрээлэн одоо ажиллаад эхэлсэн. Энэ дээр одоо их хурлын гишүүд хууль санаачлалтай холбоотой бүх төрлийн судалгаа хийж болно. Гадны орнуудын туршлагыг судлуулж болно. Өнгөрсөн хууль тогтоомжийн хэрэгжилттэй тийм үү ямар хуу байна өр нөлөөг нь судлуулж болно. Бүх төрлийн судалгаа одоо энэ судалгааны хүрээлэнгээр хийх бололцоо боломжийг бол нээж өгсөн. Энэ одоо хүрээлэн маань үйл ажиллагаа хийсэн байгаа. Энэ бол их хурлын гишүүд бүгдээрээ нь тэгш одоо нээлттэй ижил одоо үйлчлэнэ. Доосон гүшүү 1 минут болгоно. Энэ хугацаатай хэлцэх асуудлууд дээр анхаарахгүй болохгүй нэ гэж хараад байна. Энэ хоригчин бас хугацаатай. Тэгээд сүүл үед таараад байгаа энэ хугацаатай хэлцэх асуудлууд ерөөс хугацаа хойшлуулдаг нэг юм байгааг бид ер нь цаашдаа бас анхаарах хэрэгтэй. Их хурл өөрөө хуулиад авах ёстой учраас бид энэ дээр анхаарах хэрэгтэй байгаа юм шүү гэдэг ус хэлэх хэрэгтэй. Яг тэгвэл төсвийн гүйцэтгэл бол хаврын чуулганаар батлагдсан байх ёстой. А төсвийн хөрөөний мэдээлэл бол 6 сарын 1-нд батлагдсан байх ёстой. Гэтэл энэ мэт зүйлүүд мөн л одоо хэрэгжихгүй болсон. А хуучин хэдийгээр сонгууль байсан ч бид нар хугацаанд нь яаж хийж байгаа ёстой ёс төдийч хэлэлцэл явдаг байсан. Тийм учраас энэ их хурл бид өөрсдөө бол энэ хуулиа барих юм дээр бол анхаарах ёстой. Тэр одоо эрдэмтдээ өөрсдөхөөс илүү бол бид нэр тэр хуулиа мөрдөх асуудал дээр бол илүү анхаарах ёстой юм зүйл гарч ийн шүү. Манай гүшүүд бас шинэ гүшүүд жилийг болцсон учраас энийг анхаарахгүй байгаа шүү. Тэгээ хэлж ярьж байгаа ёстой. Бид нар одоо засгийн газартаа их хэрэг мэдлэг өгсөн учраас ялангуяа ийм зүйлүүдээр нь бол анхааруулж явах хэрэгтэй. Энэ хуулийн хугацаатай, энэ хуулийн за одоо өргөн гүшүүнд Аштандгийн гам бат.